За тэгээд бид нар их гоё ерөнхий сайдтай тэр нь дандаа үлгэр ярьдаг. Сүүлдээ манай хүн үлгэрийн баатар болж уйлсан. Та бүхэн үлгэр ярьж өгье. Эртээ урдын цагт тэнгэрт 14 мега төсөл мандажээ. Нэгэн сайр буюу бэрхийн мэрэгэн харваач гарч ирнэ. Хэрвээ би хийж чадахгүй юм бол хагд үсэддэг, хар ус уудаг тараг болъё гэжээ. За энэ зөвөр интро. За харуу төгссөн мундаг хэрэглэгчээс англиар асууя. If you could change one thing about yourself, what would it be? За тэгээд ер нь бол манай оюук маань Харвард байдаг үндэсний сургуульч тэзэхгүй. Гэхдээ нөгөө хэд нь мөнгө нөх юм бол ангийн нэгэд авчиж магадгүй. Тэгээд хичээл дээр унжихтаа багшаасаа гойсон байлээ. Багш надад ганцхан итгэл үзүүлээч гээд. Тэгээд анги дээрээс хичээл ирэхгүй тэгээд ангийнх нь чи на хичээлээ гэж чи манай ерөнхий сайд харах бодоо. Хиймээр байгаа бол гээ өөрөө хийгээч. За тэгээд манай хүн чинь бас нэр галчтай биднээс тэ. Өөр чинь мэрэгчлэр ажиллаж 3 дугаар стадыг шатаацсан байлээ. За тэгээд орлогоо нотлоход гэсэн чинь талбай дээр гівгэн тарвхан дахал зомби вирус малын цэцэг өвч даргацсан. Айгуу гайхалтай. Тэгээ түүний төлөө өсвөлэн зарласан хүмүүс нь хоолны орлогонд орно шээ. Ааштай. За ганц зүйлийг хэлье. Органик болон төлбөртэй жагсагчдыг хооронд нь хэрхэн ангилах вэ? Ялгах вэ? Нэг нь ажилласаа ирж байгаа, нөгөөх нь ажилдаа ирж байгаа. Тэгээ тэр хэд нэгээд ухаан удаг хуцаа шагаад. Яг юу ингэ асуусан чинь ус чандан эрдэн худаг хэрэгтэй мал хуугаа уусан чинь шиг. Ер нь тэмэргүй юм ярьж байгаа. Тэгээ хорооны имээтэй. Би чи ярилцсан шүү дээ. Та сайхан амьдэрч юм, сайхан амьдэрч юм гээд. Би чам шиг хөө, би чам шиг инээгүй гэстэй. За тэгээд өмөрч байгаа хүн нь болохоор мега төслийн мега майнд буюу дух цэцэг байна. Тэр мөнгө авсараагаа духан бүр гөлийгээд ялаач хэлтэр болсон. Тэгээ бидийг Азийн хүлэг биш Азийн гөлөг ус болгосон байна. Энэ хагалтай 400 сая жил чи Монгол тэрэнгүүтээ хамгийн түрүүнд wow what a beautiful brochure хийм шиг байгаа. Тэгээ ерөнхий сайд маань яг л toxic X шиг үргэлжлэлт араар тавьсан. Тэгээ ганцхан итгэл үзүүлэлт хийж гуйсан. Итгэл үзүүлэнгүүд хохирогчийн дүр тоглосон. Арай гэлэн салангууд араас жон ярьсан. Тэгээд оюукийн хүн бэлтэг анх танилцахдаа асуусан байна л да. Чамд энэ 7 нугаас авмаар байгаа юм байна уу гэж нөгөөх нь урдаас нараад байлгүй яах вэ? Байна урдаас нь нараас сууж юм шокороо. Тэгээ би ер нь штэ нэг хүн амтаа хан манд савж байгаагүй байхгүй юу? Гэхдээ яг ард түмний хүмүүс ингэж ажиллаж байгаа нэг биз хан савмаар байна. Үүсээ андаа нөгөө бос авхаа өдөр. Бид нандуулээ. Баярлалаа.